Амгалан айлтгая. Засагтан аймаг Эрдэнэ тушээгүний хошууны таргиун зэргийн тайж Төвчин мижит Балби гомбо гэдэг би билээ. Эдгүй миний бие Богд гэгээнт мандал өргөхөөр явж байна. Чухам мандал өргөх учраа дараа хэлэмц. Би хоёр зарцайхаа хамт явж байна да. Нэг нь энэ, нэр нь Боролдоо. За тийм ээ. Өндөр дээд эзний өчүүхэн дорд ханжлага Боролдоо гэгч би билээ. Эзэнд албат болсноо ирэхээр эмээлийн ганзаг шиг чирэгдээд л явж байна. А <laughs> миний сүүдэр гэвэл энэ нэр нь Долдоо. За би Долдоо. Эзэн тажуугаан ачаа юугийн дагаж морь гавийг малладаг. Гайчгүй, гавьяачгүй бодь мөрийн хүн шүү. Харин эзэн дээдсийнхээ ачаар Богдын гэгээнээс адис хүртгэнэ гэж баярлаж явна да.